Үндэсний шилдэг зум брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард Apo компани сайн нэрийн сүм бүтээгдэхүүн хэрхэн бүтхийг танилцуулъя. 1924 оноос эхлэн Монгол улсын хүнсний үйлдвэрийн түүхийг бичилж байгаа Apo хувьцаат компани өөрийн туулж ирсэн 90 жилийн хугацаанд бүтээн байгуулалт, олон амжилт, арим баялаг түүхийг бүтээжээ. Тус компани жилд 45 сая литр буюу Монгол улсын сүм бүтээгдэхүүний хэрэглээг бүрэн хангах хүчин чадалтай шинхэн үйлдвэрийг Яноны 6 дугаар сард ашиглалтанд оруулсан эх орны хүнсний үйлдвэрлэлийн салбарт томоохон үйл явдал болсон юм. Үйлдвэрлэлийн технологийн салбарт дэвшил болсон уг үйлдвэр нь сүм бүтээгдэхүүнийг боловсруулах болон фирмийн торгийн төхөөрөмжөөр дэлхийд тэргүүлдэг Германы Gia компанитай хамтран ажиллаж, барилга үсрэлтийн ажлыг үндэсний 26 компани Тоног төхөөрөмжийн үсрэлт зөвлөлтийг 5.60 орчим мэрэгжилтэн хийж гүйцэтгэсэн юм а. 46 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар болсон энэхүү сүүний үйлдвэр 100 орчим хүнийг найдвартай ажлын байраар хангаж, хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо ISO 22000, байгаль орчны удирдлагын тогтолцоо ISO 14001 олон улсын стандартуудын болцлыг хангасан эрүүл аюулгүй хүнс үйлдвэрлэгч болж чадсан. Сүүний үйлдвэрийн лабораторийн шинжилгээний аргачлалыг өндөр наривчилтаагаар гүйцэтгэх чадвар бүхий орчин үеийн лабораторийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоногдсон хүнсний аюулгүй байдлыг дээд зэргээр хангаж ажилладаг эдгэмжлэгдсэн лаборатори юм. Apo компани сүүний үйлдвэр нь Улаанбаатар хот, Төв аймгийн хэдэн сумдад сүү цуглуулах 12 цэгтэй 340 орчим малчин фермүүдээс өдөртөө 60-80 тонн шингэн сүү хүлээн авдаг. Иймхүү малчтын хотноос нийлүүлж байгаа өнөөний шинэхэн сүүг тусгай зөөвөрлөгч машинаар үйлдвэр төрүүлж, Apo компани сайн, маму, цэвэр сүү гэсэн 21 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Сүүн бүтээгдэхүүний үйлдвэрлэл хадгалалт, зөөвөрлөлтийн гормыг нарийн сахих шаардлага байдаг. Apo компани сайн, маму брэндүүдийн шивэд улсын дэвшилтэд эколын савлгаагаар савлаж байна. Уг савлгаа нь агаар үл нэвтрүүлэгч чанар, гэрэл үл нэвтрүүлэгч чанар, үнэр үл нэвтрүүлэгч чанар бүхий дан байгалийн даралтай түүхий дээр хийгддэг тул шингэн үндэсний үйлдвэрлэлд байж болох хамгийн хөнгөн савлгаа юм. Альва Сабаглаг экологийн цэвэр бүтээгдэхүүнээр болно. Байгальд үзүүлэх хор хөнөөл баг байлгахыг шаардах болсон өнөө цагт эколын түүхэд эрчим хүчний хэмнэлтээс гадна хог хаягдл баг гарагдгаран хамгийн дэвшилтэд савлгаа гэж тооцогддог. Иймхүү 50 сая малтай Монгол улсад цэвэр сүгэн өөрөөсөө боловсруулж, ард иргэдэд хүргэдэг боломжийг Apo компани сүүний үйлдвэр бий болгосноор бүтээлч, үйлдвэрлэгч Монгол болгоё гэсэн засгийн газрын бодлоготой нийцэж, хүнсний салбарын цаашдын хөгжилд чухал хувь нэмэр оруулж байна. Үндэсний шилдэг зум брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард Apo компани сайн нэрийн сүм бүтээгдэхүүн хэрхэн бүтхийг танилцуулъя. Apo компани сүүний үйлдвэр өөрийн үнэний фермийн аж ахуйн бэлтгэлийн нийлүүлэгчээс ирүүлсэн сүүг хүлээн аваад сүүний чанарыг лабораторийн шинжилгээнд оруулна. Лабораторид сүүг стандартад нийцэх хэсгийг нягтлан шинжилнэ. Шинжилгээнээс гарсан сүүг хүлээн аваад механик хөлцөгийг шүүх дамжлагад оруулна. Хөдөөгийн фермүүдээс ирдэг сүүн ихэвчлэн шинэхэн саасан бүлээн сүү байдаг тул түүнийг хөргөх төхөөрөмжөд оруулдаг. Ингэж сүү хөргснөр сүүний хадгалах хугацаа нь уртцдгийг хэн бүхэн мэднэ. Ингээд механик хөлцөгийг шүүж хөргөх төхөөрөмжөөр хөргсөн сүүг энхүү хоёр танк давна. Танканд хэдийн хэмжээний сүү байгааг дэлгэцээр хянаж байдаг. Үйлдвэр бүрэн автоматцсан тул бүх процессыг энд дэлгэснээс хянаж удирдах бөгөөд энд удирдлагын өрөөнд мэрэгжлийн операторууд ажиллаж байдаг. Танк дүүрээд ирэхэд удирдлагын өрөөнөөс мэрэгжлийн операторууд ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэж байгаагаас шалтгаалan тохирох командын өгнө. Сайн нэрийн сүг үйлдвэрлэх гэж байгаа бол энд тухайн бүтээгдэхүүний тослогийн хэмжээг тохируулж өгнө. Сүг 50 градус хүртэл халаахад түүний найрлагдах тос халж ялгарч ирнэ. Одоо энд хөрөмжөөр орж сүүний тосыг ялгана. Энд хөрөмжийн онцлог нь удирдлагын өрөөнөөс хэдэн хувийн тослогтой сүү үйлдвэрлэх жор өгсөн байна. Тэрэл жорын дагуу тослогийг ялган авч дараагийн дамжлаг руу өгнө. Эндээс дараагийн дамжлаг болох бактери устж цэвэрлэгдэх хөрөмж рүү орно. Энд хөрөмжинд бактерийг 99% устгадаг. Үүний дараа сүг агааргүйжүүлэгч төхөөрөмж рүү оруулна. Энэ багаж нь агааргүйжүүлэгч төхөөрөмж бөгөөд сүүний найрлагдах химийн бүлэг амд үнрийг сордог. Манай хөдөөгийн фирмээс ирдэг сүү 4% тослогтой сүү ирдэг. Сайн нэрийн сүг 3.2% тослогтой үйлдвэрлэдэг тул сүүнээс гарах илүү тослог нь энэ жижиг төхөөрөмж рүү орж хөрмөлдөг. Ялгсан сүүн бактери устдаг төхөөрөмж рүү ороод дараагийн жигдрүүлэгч дамжлаг дээр ирнэ. Жигдрүүлэх гэдэг нь сүүн доторх тосны бөмбөлгүүд том жижиг янз бүрийн хэлбэртэй байдгийг нэгэн жид болгож жигдрүүлж өгөх үйл явц юм аа. Мөн тос ялгар хасар гэдэг нь. Үүний дараа сайн сүг савлах энэ танкнд нөөцлөн. Энд нөөцлөгдсөн сүг удирдлагаас өгсөн жорын дагуу үйлдвэрлэсэн эсхийг лабораторид оруулж шалгана. Сүүний үйлдвэрийн энэхүү итгэмжлэгдсэн лаборатори нь үйлдвэрлэлд орж байгаа түүхийдээс эхлээд агас боловсруулсан болон бэлэн бүтээгдэхүүн гаргах хүртэлх бүх үйл явц технологийн дагуу явсан эсхийг хянаж нягтлан шалгадаг.
Лабораториор хянаж шалгуулаад стандарт хангасан сүү гэж дүгнээд гарсан бүтээгдэхүүн экологийн савлага төхөөрөмжөөр савлагдана. Энэхүү сайн сүү бэлэн болж сүүний үйлдвэрийн бэлэн бүтээгдэхүүний агуулгад шилжүүлнэ. Сүүний үйлдвэрээс гарч байгаа бүтээгдэхүүн нь хурдан бордогдох бүтээгдэхүүний тусгай агуулгаар дамжиж дэлгүүрүүдэд хүргэгдснээр хэрэглэгчдийн гар дээр очдог.